Mam TV Show чанеларуник телевизэр. Сайн бацхан үзэгчдээ Mam TV Show нэвтрүүлгийн ээлж дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Ингээд бид энэ удаагийнхаа зочноор нэгэн маш гайхалтай хөдөлмөрч цоглог нэгэн бүсгөөгөөж оролцуулсан байгаа. Тэгээд хин бэ гэдэг та бүхэн утгагүй харах болно. Тэгээд энэ хүү зочныг бид бас яагаад онцолж энэ удаагийн дугаарт оруулж байгаа вэ гэхээр маш олон одоо бүсгөөчүүдэд үлгэр дуурайл өгдөг, маш их эмгтээчүүд түүнээс эрч хүч авдаг учраас бид энэ хүү зочныг яг оруулж оролцуулсан байгаа. Ингээд энэ өдрийн мэндийг хүргэе. Sen de neydi? Kilit yutacağı bu hımızda yine dream indik oraya. Tiyad, Mam TV Show'un bası öğür çağırlı çalışacağı çanda ayırtla emrilsin. Okagiyem hıvda barda ээж гэдэг хүний юу нэг хэрхэн төсөөлдөг байсан. Тэгээд яг ээж өөрөө болсны дараа яг одоо тэр төсөөлөл юу хэр ялгаатай байна. Mam TV Show Channel 11 телевизэр. Ер нь хүн өөрөө яг дахиад хүн төрүүлж яг юм ээж гэдэг ойлголтыг бүрэн ухамсарлалтай одоо үнэлдэг юм шиг. Багтаа л тэгэл ээж бол ээж мэн л байсан. Тэгээд одоо бол ээж мэн намайг хүүхдээ өсгөх болгонда ээж аав маань, эмээ өвөө маань энэ дээр ингэж санаа зовдөг байсан байна ч юм уу тийм. Тийм тэр болгоны мэдэрдэг шүү. Одоо яг ээж аваасаа яг өвлөж авсан нэг хүмүүжл байгаа шүү дээ. Одоо жишээлбэл айгүй хөдөлмөрч тийм. Аа тэгээд ямар нэг юм шалтгаардгүй ч гэдэг юм уу тийм зүйлүүд байгаа хаа. Яг өөрийнхөө хувьд одоо ээж болсныхаа дараа хүүхдүүдтэй яг ямар нэг зан чанараа өвлүүлэх юм сан гэж хүсдэг байв. Миний хувьд бол ер нь гэр бүлтэй одоо хүүхдтэй өөрөө эцэг эхчүүд өөрсдөө үлгэр дуурайл байх хэвээр болов гэж би боддтой. Өсөр насны охтуудтай уулзаад юм ярилцчихд бол хөвчлэн дандаа яг ийм асуудал проблем ярьдаг байсан. Тэгээ би ч гэсэн яг тухайн үед одоо яг яаж тэр хүүхдүүд чи те эгчнэр ээж аав загнахаар надад энэ хорвоод байж боломгүй юм шиг те гараал өгчмээр санагтаа те бүр ингээд хэмиг үзэн ядаал. Тэр үед харин надад юу гэдэг ном унш гэж мэдгүй дэ хинч хэлж өгч байгаагүй. Аа тэгээд яг би нэг өөрийн гэсэн санхүүтэй болоод ирэхээр яаж хүмүүр бухимдлаа тайлах хэвээр яаж стрессээс тайлах хэвээр гэдгийг ингээ ер нь яриад хийгээл яваалахад те кино үзж болно, найз нөхдтэйгээ уулзаж болно, эсвэл юу гэдэг хин нэгний татагддаг те үхэстэнтэйгээ одоо ярилцсан. Гэтэл цаанаа тэр нэг юм байгаад байдаг. Энэ яагаад арилдгүй болоо гэхэд харин яг ном уншчихад одоо тэр бүх мэдрэмжүүд гараад явчихдаг. А тэгтээ тэр мэдрэмж гарахта би айгүй буруугаар илэрхийлж ирсэн байна тий. Ээж аваас би мөнгө авахтаа дууралж авах хэсгүй юм байна. Тэдний аргыг олж авах хэвээр байна. Эгчнэр маань намайг одоо шаардаж загинж авах тий өдөөс нь нээж агаад эхлээд би өөрийнхөө энэ юмыг хийчээд дараа нь таны юмыг чинь хийгээд өгье гэл. Тэгээ ер нь охтуудад нөө нэг таалагдгүй ер нь өсвөр нас охтууд ч хэлтгүү өсвөр насны хүмүүст ингээл өсөж явж явах бүх юм айгаа анхныхаа гаш тэ дөнгөж анх бүх юм болж байгаа. Тэгээл ээж аавтаа ингээл дарлуулахыг хүсэхгүй болоо тэ. Ял том болж байгаа юм шиг ингээл тэтэлцэл тэ. Тэр угаасаа хүн болгоно байна. А гэхдээ тэрийг яаж давах вэ гэдэг хүн яг би тааж өөрөө л алах хэвээр. За яг хөө хин нэгэн хэлсэн үгнээс тэндээсээ өөрийг авч гарч бас болно. А гэхдээ л ер нь номтой нөхөрлөх нь хамгийн зөв зүйтэй л гэж би ер нь хэлэх аюул өртэй. Тэгээ ер нь бол чиний хэлдгээр чи зөв харж байгаа. Гэхдээ миний хувьд бол ер нь манай гэрийнхэн бүгдээр 24 цэцэрлэгийн хүмүүжлэр хүмүүжсэн. Тийм үү? Тэ шүү дээ. Тухайн үед ер нь бол олон ажилчин айлын хүмүүжлэл гэдэг шиг бүгдээр 24 цэцэрлэгт хүм өвлцөнгөө 24 цэцэрлэгт хүм үзсэн. Дээрээс нь би чи дээр 3 өвчтэй. Тэгээ 3 өвчлөөр хүмүүжүүлэлээл цэцэрлэгийн багш нар гээлтэй. Ер нь л айгүй багасаа биеэ даасан хүмүүжлэл гэж ярьдсан юм байлаа. Тэр миний хүмүүжч гэсэндээ яг л ийм бие даасан тий нэг бусдаас хараат бус тий өөрийнхөө үзэл бодлыг нэг юм ямар ч хэсэг үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлж чаддаг л хүн байвал ер нь газардахгүй байх гэж би боддтой тийм хүн болоосаа манай хөт хүүг одоо хүмүүжүүлэх одоо яг арга барил дээр яг юу гэл анхаарч байна одоо ч би хүмүүжүүлэх гэдэг юм арай эртэн үү тий арай эртэн байна одоо л би бол хамгийн гол нь эрүүл сарвал өсөх хэвээр тий зөв хоол унттай зөв хайрлаж халамжлаж
нэг өвтөхгүй хүн шиг тийм нэг хол байхгүй хүн шиг байхыг боддог шээ. Mom TV Show Channel 11 телевизор. Instagram, Facebook ингээ ажиглаж хахад яг урлагийн ээж нараас ялангуяа их хүмүүст орно ингээ комент бичсэн байдаг л да. Баг насны хүүхдтэй ээжэж яагаад хомсоо ингэж их урт ургуулсан юм бэ гэдэг. Аа тийм шүү дээ. Тийм тэр тал дээр яг ямар хариулт өгөх вэ? Тийм шүү. Дөнгөж төрчөөд бараг нүрээ яс их бутцсан ч гэх юм уу тий. Аа дөнгөж төрчөөд өсөө яагаад ингэж бодуулж байгаа юм гээл айгүй. Өөртөө хөөхөнд тэгж санаа тавьж байгаа надад айгүй гой санагддаг. Тэгээд хүүхдтэй ээжэж надад хомсоороо одоо аллаа гэж хэлээ. Аа нүрээ минь мажлаа гэдэг. Тийм. А мэдээч би одоо юу гэдгийг төрхөөсөө өмнө төрснийхаа дараа 6 сар яг тэр гам барих хөстө гамаа барьдаг. Яг тэр үед яг зург мураг тавьсан ч хинч анзаарахгүй. Тэр нэг илүү нэг юм ячхаар хүмүүс ч угаасаа фокуслол ямар нэг юм харт шүү дээ. Тэгэл тэр нь л толорсон баг. Тэрнээс одоо энэ хүүхдэд бол ямар ч завир ахгүй. Юу нөөрт ч гэсэн завиргүй шүү дээ. Тэгэхээр хамгийн гол нь бас ажил зураг авалтанд тайзан дээр гарахад мэдээж байж болох хамгийн сайн сайхнараа байх хэрэгтэй гэж ер нь ээж минь дандаа тэгдэлтэй эмэгтэй хүн байж болох хамгийн сайн сайхнараа байх хэрэгтэй гэж ер нь багаас аюу их одоо хилдэг ярьдаг өөрөө ч гэсэн тэрэнд айгу байдаг. Тэгээд яг л тэрний маань нэг хэсэг эмэгтэй хүн болгоо ялангуяа одоо энэ 21-р зуунд те байж болох бүхэл юм дээрээ анхаарлаа хандуулалаа те. Тэгээд уулын хүн те олон бас энэ сэтгэл ханамжинд л нөлөөлдөг юм л та. Тэгээс ингэ хэрвээ хэцүү төөрцдөг болол хинч ингээд л явахгүй шүү дээ. Ок ингээд яг одоо хүн бол төрснөөрөө хамгийн их өөрөө ингээ бахархчихсан яг тэр момент ямар мөч байсан бэ? Бахархчихсан. Би энэ хийчлээ шүү ч гэдэм үү те. Тэгээ хүүхдтэй болчоод нэг хийх ёстой юм а хийцэн юм шиг те. Аа хүүхдээ тэрх тэр мөчл надад хамгийн сайхан байсан. Тэгэл найзууд баяр үргэл те. Ээж аав нар баяр үргэл үнсэл. Тэгэл багш нар баяр үргэл. Ер нь таалт толгонд хүмүүс аяга баяр үргэдэг. Тэр мэдрэмж нөхгүй юм хийцэн юм хийцэн. Тэгэл нэг юм бахархалтай. Тэр мөч хамгийн сайхан байдаг шин. Яг төрөлтөд чиний төсөөлж ирснээс ер нь хэр их зөрүүтэй байсан бэ? Хаа эжс нөө ер нь урчилж ер нь юу гэж бодож байсан? Би болохоор ер нь аль болох ингээд юмыг урчлаад ингээд төсөөлөд ингээд мэд одоо тийм мэдэрдэг төрлийн хүн гэх юм уу та. Тэгэд ер нь яг нөхөртөөгөө хоёулнаа байсан болохоор бид хоёрын хувьд тэтэрхий нэг хин хинд эрхлэх хинтэй хин хүний гарыг харах эцэгхийг хараад энэ ялхах юм уу тийм зүйл байгаагүй. Яг тэр яг хоёулнаа байсан манай нөхөр одоо миний дэрэгдээс бүр ширхэгч холтаагүй гэдэг шиг тийм байсан болохоор тийм ямар ч хэлсэн миний төрөлд бол амар л хашгирч төрсэн тийм үү ерөөсөө тийм сонсоо аа гэж хашгирал аа тийм аа окан усан төрхийн сан гэж аявуух ярддаг ус шүү дээ тийм үү тэр чинь тэгээ гинт өвдөө тэр юу төлөвгөө дурсноо ингээд яасан шүү дээ тийм усан төрлөө баяртай сонсож байгаа юм тийм үү усан төрч юм байх гэсэн чи яг нөө төлөвснөөс арай би мэдгүй нэг хоногийн өмшлөө яалаа да очоод нэг юм төрөх хэвээр эмгэлтэй ч төрөөгөө тэгээд бүр яг нэг уулын сайгуу аттай айгуу том эмгэлт хатааны эмгэлт төрөөд тэгээд ер нь л харьцангуй айгуу аз жаргалтай сайхан төрсөн миний хувьд бол миний нөхөр маань ч гэсэндээ ер нь айгуу зүв байсан миний хажууд яг тэгээд төрөхөд одоо хүүгээ хаачлаад хүүдээ хөөрөх нь одоо нэрээ өгөөл тээ ер нь л эмэгтэй хүний байж болох хамгийн сайн сайхнараа л төрсөн. Би өөрийгөө аюултай эмэгтэй гэж боддог. Кагийн хувьд одоо гэр бүлийн орчноос гадна одоо яг очих төртэй газар ч юм уу те эсвэл уулзах төртэй хүмүүс ч гэдэг юм уу энэ төр талаараа бас бидэнтэй уулзаач. За ер нь очих төртэй газар гэвэл ер нь машинда аюух юм бодож нэг шин дуу хөгж юм сонсож ер нь тэгж одоо юу гэх юм замд аялах төртэй гэх юм уу? Аа тэгээд ер нь бас найз охтуудтайгаа уулзах мэдээж дуртай. Аа тэгээд бас байх дуртай газар гэвэл бас фитнес байна. Аа тэгээд мэдээж заримдаа гоё цэнгээний газар орох дуртай. Аа тэгээд чинь бас яг зургийн ур зургийн дуу хааж байгаа л ном унших бас аяр гаш тий. Тийм тэгээд бас нөхөртөөгээ бит хоёугаа сериалууд үзэх аягүй дуртай.
Тийм багтаа. Аа, ер нь бол Netflix-ийн хийдэг сериалууд нэг гоё сериалууд байдаг. А төрснийхөө дараа дам хэр сайн барьсан бэ? Тэгээ Монгол төрөөг болохоор бас энэ сонир санагдаж байна л да. Аа. Аа. Тэгээ нөгөө номоо уншаал гэдэг шиг. Тэр нөө ойр тойрон төрсөн хүмүүсийн бодол тээ яаж гам барих хэвээр гэдэг. Тэгээд гадаад ч гэх юм ер нь бол англид тийм гам барих юм уу болохоор ерөөсө хэлж зөвлж өгөхгүй. Аа зүгээр л хүүтэн юм барихгүй тэгээд доороосоо даарч болохгүй. Тэгээд сайн алхах хэвээр. Тэгээд хүүхдээ сайн хөглөх хэвээр гэж зүгээр яг хийх хэвээр юмнуудыг хэлээд өгч чинь. Тэгээд юу гэх юм айгу тийм зүн саянгаараа мэддэг юмнуудыг хэлж өгч байгаа мөртлөө мэдхгүй нэг юм санаа зовсон салхи авах инээ тэр юм ерөөсөй хэлчихгүй юу идэж явах яах талаар хэлж өгөхгүй. Тэгэл би яана буруу хийгээд байгаа юм шүү дээ гэдэг айгу их санаа зовдөг байсан. Тэгэл тэр алган дээр нэг номоо уншаал те. Тэгэл яг нөгөө нэг дэлгүүрээс нөгөө хани махтай шүлөө мөөхтэйгээ идэж яваа. А тэгэд миний бас нэг ойлгосон юм нь болохоор сүтэй цай сайн угаал хүрээ идэх юм сайн гэхээр хөхөн сүү ордог гэж ярьдаг. Гэдэг ер нь айгаа буруу ойлголт юм байл шүү. Юу гэхээр юм хүн шингийн юм сайн ууж сайн унтж амрах хэвээр. А тэгээд дээрэс нь хоолоо ер нь бол одоо тэр бүх бие чинь одоо цэвэршиж байгаа шүү дээ. Тийм учраас хамгийн зөв цэвэрхэн гэсэн зүйлийг сонгож идэж явах хэрэгтэй юм байлаа. Тэгээ ер нь бол тэр зарчмыг аюулгүй баримтласан. Ер нь жирэмсэн байхдаа ч аюулгүй айдтай байсан. Би таргалчих хилээ гэхтээ. Ер нь аюулгүй санаа зовдөг байсан. Гэхдээ ер нь бол хоолол зөв зохицуулж чадах юм бол ер нь нэг одоо за 100 төлдгөө хүмүүс мэдхгүй л ахалта 100-аар төсөөлөх юм бол одоо асаж дуусаагүй тэгээ ноцож дуусаагүй бахтан дээрээс нь ингээл юм аа нэмээд л ахаар тэр чинь унтраа нүр байхгүй болно шүү дээ. Яг тэрэн шиг хүний биеийн бодисын солилцоо чинь одоо ойрхон шатчих тусмаа хүний биеийн одоо хортой зүйлээд хурдан гадагшилж одоо зүв зүйтэй газар одоо зохицуулалтаа маш сайн хийж байна. Тийм учраас хоолоо маш багаар ойр ойрхон тэгээд амралтаа бас аягүй сөв зөв зөвчүүлж явах хэрэгтэй. Тэгээд юм бэлээ. Аа яг төрсний дараах нэг хямрал гэж ярьдаг тийм. Тэгээд яг Окагийн хувьд бол би бол Ока бараг гэх зүйл ер нь хямрд юм болооч гэж бодох үе байдаг байхгүй дандаа л инээсэн юм цоглог явчихдаг. Тэгэхээр ээж нэр бас сонирхож байгаа. Тэгээд Окад бас төрсний дараах хямрал ер нь нөлөөлж ирсэн үү? Би болохоор тэрийг яг нэг төрхөөсөө өмнө ер нь номнууд ном уншаал нэг бүх процессыг бичсэн мэт дэжтэй ийм байх учиртай тийм байх учиртай төрсний өмнөх хямрал алан дараагийн хямрал гэд номнуудаар бичсэн байсан. Тэр алганд бас жоохон сэтгэл санааны бэлтгэлтэй байхыг хичээсэн. Тэгээ миний хувьд юм бол төрсний дараах хямрал ал дандаа нэг шүнээр явагдаадсан. Тэр нь аюул санаа яадаг гэхээр шүн яаж явагдсан яа. Хүүхдээ ингээд нэг хүүлж явах Яна ингээд унтчихгүй тий. Гэл дандаа нэг юм хар дарсан тий. Нэг юм хар дарсан амир нэг юм хоги хоги бодоод гэх шиг. Нэг цаван цаваа юм бодогдоод тий. Яна ингэж байгаа би унтчихгүй дээ ингэж тавих гэж байгаа унгаачихгүй дээ гэл тий. Сонио яг шүн сэрхээр л надад тийм тэр аюу их тий нөлөөлдөг амир хэцүү. За энэ тэгээ тэндээс аюу хурдан гарах гал тий. Тэгээд өглөө нар мандахад л надад хамгийн гоё байдаг. Тэгээд агаар салхинд гарах. Тэгээд яг тийм юугаар нэг тийм айгүй эвгүй бодлосоо хурдан гарчдаг. Тэгэл го миний хүүхд яна ингээд өвдчих юм шүү дээ гэл тийм мэдхгүй. Яа ч юм дандаа тийм яг шүн одоо би ч нөхрөө сэрэхийг хүсдэггүй. Тэгээ би хоёулхнаа сэрхээс нүн би ч яа нэг миний төрлийн хүмүүс чинь чими ч нэг юм айгүй сэргийг унтдаг штэ. Тийм төрлийн болохоор яг нэг дандаа цагаасаа сэрүүлэг нөөсөн хүмүүс сэрчдэг. Тийм тэгээд тэр үед л жоохон тийм хямрал аа бусдаар л ер нь бол аюул дэчгүй. Тэгээ ер нь бол би эмгтээчүүдтэй зөвлөмөр санагдгийг юу вэ гэхээр ер нь альвант нөгөө юмыг мэдгүй байхаараа хүлээж авах авалт нь аюул хэцүү байгаад тэр нь хүн дээр тусаад одоо стресс бүх юмдал те тэр нөгөө нэг хямрал гэ чинь явагт нь тийм учраас тэрнээс өмнө орчин үед бол бүхний мэдж болох бүхий л зүйлийг одоо шинжлэх ухаан болон шашин сургаалаар гаргаад өгсөн юм ном бэлт одоо гарын авалгад байгаа шүү. Тийм учраас тэр номоо аягуулж сайн уншиж өөрийгөө судалж ер нь бүсгүй хүн хүүхэд гэр бүл гэж юу гэдэг энэ бүгдийг тий энэ бүгдийг одоо эртнээс мэдсэн байхад бол тэр бүхэн сэтгэл санааны бэлтгэлтэй байдаг болохоор
хайрцангуй гайгүй. Тэгээд бас нэг зүйл байна. 30 гараад төр гэж. Яг надад ч асуу. Тэгэхээр айгүй нөө нэг тэ ирж байгаа бүхэл зүйл тийм сэтгэл хангалуун байж чаддаг. Тэ хин нэгэн найз дулмагийн хин нэгэн найз зулагийн халамж одоо нэг юм бодогдохгүй юу гэдэг. Бид нэр насаасаа арай өмнө зөрсөн бол төрсөн бол гэж тэрнээсээ ч одоо юм баярын үгээ хүсэл юмээсээ ч юугаа хүсэл тэ. Тэгэхээр яг миний хувьд бол яг гэр бүлтэйгээ аялахна энтертэй ялангуяа анхны төрөлтэйг тийм байвал илүү гэр бүл хамтдаа байх тэр нөгөө цаг хугацаа юм тэр юм бат бөх байдсан болов гэж яг миний анхны төрөлтөөс гэж гэж би дуртай байдیں۔ Мам ТВ шоу Channel 11 телевизээр уран бүтээлч ээж хүний хувьд таны ажлын одоо яг хэцүү болон сайн тал нь юу вэ? Одоо жишээлбэл ямар нэгэн цагт баригдахгүй гэдэг бол мэдээж давуу тал таах тийм. Тэгээд одоо бас 11 цаг болчихсон шүний. Тэгээд бас гэрте харж амжаагүй л явж байна шүү дээ. Тийм. Бэрхшээлийн цаана бэлэг гэдэг үгээр би өөрөө ажиллаа айгүй их амжуулах дуртай. Яг аливаа зүйл яг болохгүй жоох ингээд удаашрах ч юм уу. Аль эсвэл за яг нэг ер нь хүссэн цаг хугацаанд болох уу болохоор л энэ тухайн цаг үед бэрхшээлтэй санагддаг. Гэхдээ хизээ нэгэн цагт угаасаа бүтдэг. Жохон цаг хугацаа авдаг болохоор жоохон хэцүү. Тэр энэ болгоныг аль болох жоохон тайван хүлээж авахыг боддог шүү дээ. Өнөөдрийн хувьд хэм бол ер нь торгын шоунд дуулчаад гарч ирж байна. Тэгээ ер нь бол яг баяр ёслолын үеэр аюу хачаалтай байдаг л да. Тэгээд яг энэ үед бас гэрийнхэнтэйгээ зарим үед цаг гаргаж чаддгүй. Ер нь гэр бүлтэй болохоос өмнө юу л ер нь баярын өдрүүдээр ер нь гэртэй байна гэсэн ойлголттой байдаггүй шүү дээ. Дандаа гадуур тоглолттой. Тэгэл ядарч орж ирээ шууд л гэдэг юм тал тийм. Одоо бол нэг гэр бүлтэй болсон болохоор гэр лүүгээ хашиж яарах тийм. Цагаа болж өгөө зөвцөлөөл болж өгөөл гараагаа эртхэн наашлуулаа л гэх мэтчлэн тийм. Ялтчгүй тийм нэг ийм том гэрэт тоглолтууд дээр бол мэдээж цаг нараа зохицуулна л да. За би тэдгээр нь тэдэнд тэр үртэл тийм юм ташгүй гал тэр үед хөөхтэй харуулах юм тэрийг хэл зохицуулаа л тийм. Гэр бүл босны өмнөх болон дараах харилцаан дээр ямар өөрчлөлтүүд гардыг юм шиг санагдсан. Тэгээд энэ дээр яг юун дээр нэлээ анхаармаар би гэсэн гэр бүлтэй болохоос өмнө энийг бодож дандаа айгүй айдаг байсан. Тэгээд нэг гэр бүлтэй болохоос жоохон зайлсхийдэг. Яагаад гэвэл мэдхгүй нэг хүний амьдрал тодорхой хэмжээний нэг юм мөчлөгтэй байдаг юм шиг л шүү. Нэг альваагаас одоо авах тэр нэг мэдрэмж нь ингээд амархан алгуулчихдаг юм байна те. Тэр энэ тал дээр бол би гэрлэхээс өмнө айгүй айдаг байсан. Нэг юм залхажул яана ч юм уу те. Би өөрөө залхажул яана гэл айгүй. Тэгээд гэр бүлтэй болсон хойно л энэ бодол бол тэр чигтээ алгалсан. Тэгэхээр яах вэ гэхээр ер нь хүн өдөр тутмдаа өөрийгөө хөгжүүлж явах хэрэгтэй юм лээ. Бусдад өөрийгөө дурлуулах тэр зүйлийг өдөр тутмдаа хийж явах хэрэгтэй. Би нэг бас нөхрөөс аягүй харддаг л да. Аа нөхөр хаанаасаа хизээдээ тийм байсан гэмээр юмнууд бэр аягүй хийдэмээр мэддэг юм хитр хийж гэх юм одоо юу гэх юм. Тэгэл одоо өдөр болгоо ажил аягүй ихтэй мөртлөө надаа чиймдэг сэлэх эсвэл аяллаар явъя гэж юмыг санаачлах те юм нэг юм уйдаадгүй. Тэгэхээр би ч гэсэн бас тийм байх хэвээр байх гээл шин дуу аваа шин уран бүтээл хийгээл тэрэндээ одоо тохирсон стил имижийг бүрдүүлэх те дээрээс нь одоо өөр хүүхдтэй тэр анхаарал тавьж байгаа тэр тавилт юм өдөр тутмын нэг юм өөрчлөгдөд байдаг надад аягүй бүр маш сонирхолтой. Тэгэхээр ер нь нөхрөөсөө тэр тал дээр аягүй хөдөлгөр дөрөл автгалдаа. Тэгэхээр ер нь бол байнга шинэлэг байх хэрэгтэй юм шүү. Тэгээ 2-3 жил дарааллал нөө мэддэг ярддаг үг хэлээрээ ярилцалаа байх юм чи өөдрөгтэй. Тэр үздэг кинонуудаа өөрчлөх хүн, уншдаг номнуудаа өөрчлөх. Тэгээ номнууд бид хоёр бас нэг онцонд явж байхдаа бас айгүйх ярилцдаг байхгүй юу? Онцонд явж байхдаа ер нь бас айгүйх. Юу гэдэг вэ? Одоо нэг газар удаан байжгаад буцаад явхад тэндээс дурсамжаа тэгээд эргээд очих тэр нэг юунуудаа ярилцаад тэнгүүт айгүй тийм ер нь орчин салхитаар бас юм чаа айгүй их одоо юу их харах өнцөг болон өөр алт ихтэй. Тэгэхээр бас тэр тал дээр ер нь өөрийгөө байнга шинчилж явах хэвстэн болов. Одоо шинчлэн гэхээр одоо юу гэдэг нь шууд хөх хийлгээл бүх сэлгээл хүмс хийлгээл ч юм уу биш. Ер нь
сэтгэл зүрэх дотроос л хүн ер нь өөрийгөө шинчилж явах хэрэгтэй гэж би боддог шүү. Мам ТВ шоу, Channel 11 телевизээр. Хоёлын энэ бол мэдээж ихэнх нь эмэгтэйчүүд үзэж байгаа бах. Тэгээд дундаа яг ээж нар те жирэмсэн дөнгөж одоо анхныхаа хүүхдийг төрүүлэхэд хүлээж байгаа залуу ээж нар үзэж байгаа бах. Тэгээд УК-гийн хувьд яг ээж болсноороо яг одоо тэтгэр эмэгтэйчүүдэд те ингээд ийм юм дээр анхаараараач гэдэг юм уу те нэг гой зөвлөгөө. Зөвлөгөө. Одоо би одоо зөвлөх нь ч бас хайшаа. Гэхдээ ямар ч байсан их хүм болж явж байгаагийн хувьд гэвэл ер нь л юмыг сайн уншиж судалсан байх юм бол юу ч төвөгтэй биш байна. Тэгэхээр ерөнхийдөө ирээдүйд байж болох тулгарч болох тэр асуудлуудыг их сайн судалж агараа. Аа хүнээ танихтаа бас тий сайн анхаарад тэгвэл цагаас эрт энд ингээл мэдгүй санаандгүй ч юм уу ингээл мэдээж итэж ирэмсэн хэрэг болчих вий. Тэгээ тийм учраас маш сайн хамгаалах хэрэгтэй, сайн төлөвлөгөөтэй байх хэрэгтэй. Тэгэл нуу яалтчгүй аргагүй хүнд ингээл сонголт хийх бол ихт болдгий шүү дээ. Ер нь болно, болох юм байна шүү дээ. Окей. Тийм учраас одоо хүүхдтэй болоод гэрэлцсэн ингээл тэгэл дараа нь тааш тохирохгүй сална гэл тэр болгоныг ингээд ер нь анзаараад сонсоод байхад гэхдээ ер нь залуу хүн их аюу гэдэг алдаж байж одоо ухаардаг гэдэг шүү дээ. Тэр шиг энийг бас алдаанд одоо залуу хүмүүсийн аюу гэдэг 18-аас 28 насыг ер нь аюу алдаж онж болох нас гэдэг юм байна л да. Тийм учраас энэ дээрээ маш сайн өөрийгөө төлөвлөж зоригжуулж одоо юу хүсэж байгаагаа маш сайн мэдж өөрийгөө судлаасай л гэж би хүсдэг. Энийг л зөвлөмөр байна. Дээрээс нь мэдээж үр хөвгтэй болсон болвол энэ ал чамд ирэх бүр хамгийн том аз жаргал эндээ сэтгэл хангалуун аз жаргалтайгаар хүлээж аваарай гэж хэлмээр байна. Тэгээд ямар их юм ярьчих та эндээс бас авахын аваад хайхын хайн үздэг гэж. Одоо залуу ээж нар одоо эрт хөвгтэй болчихдээ шүү дээ. Тэгээд эрт хөвгтэй болсноороо ингээд их гэртээ суугаад тэ өөрийгөө бас хүсэл мөрөөдлөө ингээд орхигдуулчихдээ шүү дээ. Яг тэр ээж нарт хандаж одоо хэлэх ямар нэгэн тэ зөвлөгөө бол байгаа. Тийм би яг л тэрийг одоо яг хэлхийг хүсэж байна юу гэхээр хүүхдтэй олчоо шууд гэртээ суун гэвэл энэ чиний л сонголт. А чи гэртээ суумааргүй юм хиймээргүй бол ямар нэгэн арга замыг олох хэрэгтэй. Олтчил таараа. Тийм учраас ер нь залуу хүмүүс бол зүгээр суугаад бол хэрэггүй. Тэг байж болох бүх гарцыг нээж болох бүх хаалгыг л онгоохын төлөө явах хэрэгтэй. Тэрнээс зүгээр суугаалаа байвал тэгэл амьдрал чам тэгэл зүгээр л боломжтой гарч ирэхгүй. Гарч ирэхгүй тэгэл зүгээр л ингээл гэрте хаалттай л суун маш олон боломжийг алдна. Тийм учраас байгаа бүх цаг хугацааг маш сайн ашиглах хэрэгтэй. Гарц хаалга бол хизээч нээгддэг. Тэгээ нар мандахын өмнө үргэлж түнэр харанхуу гэдэг шүү дээ. Тэгэл ер нь яг одоо сэтгэл зүрэх чинь санаа чинь хэцүү зовлонтой ийм хач муухай санагдж байгаа бол зөв зөвөр утахгүй маш гоё нар одоо чамд мандах чинь аль гэж хэлмээрээ. Ер нь хүн бас яг нэг юунд дуртайгаа заавал нээж олоод тэрнийхээ төлөө байхаар яг гарцаа өөрөө мэддэг аахгүй юу? Хүн ер нь өөрийн гаргалгаагаа өрөөл нээдэг ш. Тэрнээс хин ч одоо эцэг их гарч ирээ чи инг чи тэг гингөт те. Тэр нь хизээд өөрийнхөө хүссэн юм нь биш л байдаг ш. Тийм учраас чиний өөрийн хүсэж байгаа чиний амьдралыг чи өөрөө л шийднэ. Тийм учраас маш сайн уншиж, судлаж, суралцж явах хэрэгтэй. Гэхдээ энэ бүгдийгээ чи алдаа гэж бодож болохгүй. Аа 30 гарсан, одоо нас тогтсон юм үдсэн хүн л одоо алдах юм, дахиад алдах юм бол энэ бол айгаа юм игнэлтэй. Тийм учраас өөрийгөө чи ямар нэгэн зүйлээр алдаатай буруу зүйл хийж ингээд бодчихвол энэ бол ерөөсөө тийм биш. Бүхэн чинь бүгдээрээ боломж болоод хувирна. Тэрний төлөө харин өөрөө чинхэн хөдлөж, хөдөлмөрлөж явах хэрэгтэй л гэж бодож байна гэж. Ер нь гэр бүл төлөвлөлтийг яг чиний бодлоор одоо ер нь ингээ багасаа эртхэн шиг хүмүүсээ суугаад тийм хүүхд гаргаа явуул хүүхдтэйгээ гоё хамтдаа хөвшөрдөг гэж ярьдэрсэн. Ингээ өсөөд явчдаг хөвшөрдөг жоо. Өсөөд явчдаг гэрдэг. Эсвэл ингээ тий яг үзэх юм аа үзээд гоё аялаад сурах юм аа сураад тий ажил төрлөө хийгээд яг явжгаад 30 гараад
ингээд гэр бүлээ төлөвлөл сувал сүү зүгээр гэж ярьдаг ч тийм. Яг хоёр талтай байх логикагийн яг хоёр юм. Энэ нэг хүн хүний нөө ертөнцийг үзэх үзлээс л шалтгаалж байна. Тэгээ миний хувьд бол угаасаа нэг амьдралчин тодорхой хэмжээний системтэй болсон шүү дээ. Хүн өдөрлөлт явна, сургуульд орно, их сургуульд орно. Тэгээд төгсөн магистр, доктор гэд энэ бүхнийгээ үзээд сураад мэдсэнийхаа дараа дахиад гэр бүлтэйгээ байх нь бол гэр бүлтэйгээ цаг цав зарцуулах тий тэр амьдралаас авах таашаал тэр хүүхдийг хараад баярлах тэр бахархах тэр мэдрэмж гих мэтгэн ингээд юм системийн ер нь дагуу байвал илүү юм үзэшнүүд тайлах тэр нэг тий бусдад юмд хандах хандлага тэгээд ч ер нь нэгэнд эзлэх байр суурьтай болчоод байр сууриа эзэлчээд дахиад гэр бүл төлөвлөлт байвал надад илүү их цэгцтэй сайхан санагддаг өөрийнхөө нөө хүссэн юм а хийчээд тий тэгэхгүй арай сургуулаа төсөөгөө хахт ингээл хүүхдээ гаргаад давхар ингээл диплома хийгээл бичээд хахад аюу их нөө ядардаг штэ тэр тиймэрхүү юмнуудыг одоо нэ жинхэнэ сэтгэлийн тхихээр авах чадвартай болол тэгээд чадваргүй болвол ер нь аюу тэр системийнхаа дагуу явал аюу сэтгэл зүрх одоо бүх юмд аюу амар тэгээд дараа нь гэр бүлтэй ч гэсэндэ зарцуулахад тэ юмаа сурцсан мэдсэн хүнд чинь одоо орлого цалин ашиг авахд бол амар ш тэгээд тэгж боддیں۔ Ер нь орчин үеийн яг гэр бүлийн чиг хандлага гэж байгаа шүү дээ. Чиний хувьд яг гэр бүлийн харилцаанд анхаард үзүүлэх нь юу вэ? Миний харших дуртай тий өлгөр дуурайл авдаг одоо амьдралтай хүмүүс гэх юм бол ер нь айгүй тий эрүүл сарвал тий гоё юм боловсралтай гэдэг шиг боловсрал гэдэг нь одоо юу гэх зэ олон сургуульд төгссөн нэг төрөөдөө биш ингээд гоё юм юмыг ингээд мэдчихдэг тий нэг юм наазахын юмыг их хүнтэйч гоё харилцдаг сайхан ч найз нөхөд гэр бүлээ ч ингээд юу хийдгийг мэддэг тийм байвал айгаа гоё орчин үе ер нь бол залуучууд ер нь тийм болчихсон шүү дээ. Манай гэр бүлийн хүн та хоёрын хувьд гэр бүлдээ баримтлагдах одоо харилцаа одоо яг эрхэмлдэгтэй гэр бүлийн харилцаанд эрхэмлдэг зүйл нь юу вэ? Манай гэр бүлийн хувьд гэвэл бид хоёр өөртөө яг өөртөө хийх дуртай юмудаа хийх аюул дуртай. Тэгээд их хөвчлэн хийдэг юмнууд нь бас айгүй нэг адилхан одоо шинжим тий спортод их дуртай. Аа тэгээд бас аялах их дуртай. Хоёулах нэг дуртай. Тий. Тэгээд ер нь ярилцах их дуртай. Ер нь бол манай гэр бүлийн зарчим үл ер нь байн ярилцах. Гэр бүлийнхаа хүнтэй ер нь яаж болцдог вэ одоо? Ер нь төрснөөс хаш ер нь би бол айгүй их ажилтай байлаа л да. Гэтэл ер нь бол төрхөөс өмнөх болон төрснөөс хойш хата 6 дугаар сар 6 сар хүртэл үгээ 6 сар хүртэл нь ер нь бол бид гур бие биенээс бүр нэг ч халтаагүй. Тэгээд яг бие биендээ зөв зөте цагаа зарцуулаад тэгж явах та одоо ажлын төлөвлөгөө юмудаа гаргаад тэгээд яг энэ хүртэл л ажлын төлөвсөн төлөвлөгөөнүүд л сайн явж байгаа. А тэгээд амралтын нэг хангасаа дээр болгоныг бид хоёр нэг кино үзэх хоолонд идэх гадуур хоёлох наа явах тэгээд хамт хүнс цуглуулах гэл ер нь гэтээ ер нь их хөвчлэн дээр хоёлох нь байдаг л да. Гэтээ яг амралтын тэр үеэр болол яг нэг гадуур болцох тэр болцоогоо хийгээл хөвчлэн. Мам ТВ шоу Channel 11 телевизээр. Гэртээ одоо хэргэлдэг гоо сайхны ямар нэгэн нууц жор байдаг уу? Ер нь бол одоо сошиалаар бол октоод их асуудэл юм шиг санагдсан. Тий айгүй их асуудэл ш дандаа гоо сайхны нэвтрүүлэгт оруулахсан гоо сайхны юу нэгэд миний хувьд болохоор нэг тийм аим шиг нууц моц гэдэг ахын байхгүй. Ер нь бол дэвшилтэд технологи те хөгшрөлтийг сааруулдаг тэгээд ялангуяа нүүр хэсгээр яг би нүүр хэсгээрээ ер нь айгүй их нөө өрчийдэг болохоор ер нь том давхраатай нүдтэй хүмүүс чинь тэгээд заримдаа энд дээр айгүй энэ тийм эмзэг тусдаг байхгүй юу. Тэгээд ерөнхийдөө бол одоо дэлхийд одоо хурцтай хөгжиж байгаа гэхэл тэр юмнуудыг судлаад тэр утас суулгах одоо юу гэдэг арьс татвал тэр юмнууд ер нь бол судлаад байгаа л да. Тэг ерөнхийдөө бол ботокс л хэрэгэлдэг. Бус нь бол тэгээд гоо сайхны бүтээгдэхүүн болон тэгээд нэг хоол ундаараа зохицуулах хэвээр ус шингэн сай авах хэвээр. Тэгээд нэг өөр тохирсон зөв гоо сайхны бүтээгдэхүүнийг сонгох гих мэдчлэнээр л яадаг. Аа гэртээ яг нэг өөрөө ингэж хийчдэг нэг жор байдаг шүү дээ. Тийм зүйл бол байхгүй юу? Ер нь тийм нэг алай маск гэдэг байдаг шүү дээ.
Тий, алан маск л ер нь л байнга тавьдаг. Аа, санхүүгийн хувьд бол ер нь бас миний төрлийн ер нь хүн бол ер нь айгүй тийм өрлөгн талтай мөнгө хадгалах одоо юу л тий. Аа, олонхийн ирээр жинхэнэ ингээ гаргаж идэг. Аа, тэгээ миний хувьд бол уран бүтээлээс олсон мөнгө бол уран бүтээлтэй. Зарцуулчин. Аа, тэгээд яг нэг тодорхой хэмжээний одоо гэрийн тэгээ нөхрийн орлого өөр тишээгээ шилжсэн үед жинхэнэ тишээгээ орлогоо зарцуулах ч юм уу тий. Аа, саяхан бас тоглолтын гэрэндээ зарцуулаа. Тэр аяг миний хувьд аяг гой баатарлаг байсан. Аа, тэгээд манай нөхөр маань бол мэдээж гэрийнхаа санхүү бай. Хариуцна. Аа, гэхдээ мэдээж бас өөрийгөө бас хурган дэнтэй гэж боддог шүү. Дэнтэй ихнэр гэж. Тий. Цаг төлөвлөлтөө ер нь яаж зохицуулж байна? За, цаг төлөвлөлтийн хувьд бол би ер нь цаг үлдээгээд өртөө. Энд дэр ланч танаа хатвчлаа очих нь энд бол гүнтгэх шалтгаан байсан. Тэгээ миний хувьд бол цагийг хамгийн их баримтлах ёстой гэж боддөө. Тэрүүгээрээ ер нь орчин үед цаг барих нь хамгийн модны хүнд тоцогдตก болсон юм шиг санагддаг шна да. Яг одоо ямар ажлууд дээр одоо ажиллаж байна? Яг одоо бидний ирсэн байгаа газар бол шинэ ярмаг цогцлбрын баригдаж дуусаагүй барилга дээр Tiger James and Cage Music-ийн одоо ялагч PFZ боё бэлгүүнтэй хамт чамтай хамт тооны клипний зургийн авалтанд оролцохоор ирсэн байна. Шимдэн долж байна. Нэрчнээ төрөхгүй байна вэ? Хамтаах болов уу гэж бодогдох болсон юм. Жохон шангаж болох уу? Сэтгэхгүй охин минь саваа гутж олд энэ нүдэн дүрт нь. Тэгэд энэ өндөр л гадаа үнээр гахалтай байд тулах өдрүүд энийг байлаа. Тэгэд ийм үед бас ажил хийхэд ч гэсэн оромтойгоо байдаг. 12 сарын хувьд гэмэл ер нь урд нь ч гэсэн киви амтлын хувьд ч гэсэн одоо энэ жил ч гэсэндээ бидний хувьд л маш цаг зав багтай. Аа, ер нь шинэ жил болон байгууллагын арга хэмжээгээд маш олон зүйлүүд алтай. Яг энэ үедээ давхцаад бас миний цомгийн ажил бас дуусч байгаа. Аа, мөн энэ Tiger James Uncage Music-ийн хөтөлбөр бас байна. Дэрэс нь миний CD-ний каврын зургийн авалт болон CD-гээ дахсан клипний зургийн авалтууд аа маш их байна л да. Гэтэ энэ нэг өдөр болгон сар бүр татагдаад байдаггүй болохоор энд бол маш бэлтгэлтэй. Дэрэс нь төлөвлөгөөнүүд аа гарчихсан. Тэгээд одоогийн байдлаараа шинэ жилийн захиалгад маш их ороод ирсэн. А тэгэл цагийн хуваартай төлөвлөгөөтэй байдаг болохоор мэдээж гайгүй байдаг. Мам ТВ шоу, Channel 11 телевизор. Яг Окагийн Instagram, Facebook-ийг ажиглаж байна. Окай. Хоолтон дээрээ анхаардаг яг гоё гоё те эрүүл хоолнод хийд юм шиг санагдсан. Тэгээд яг гэр бүлийнхаа эрүүл мэнд хоолтон дээрээ хэрхэн анхаардаг вэ? Эрүүл байх нь ер нь амьдрал хамгийн чухал зүйл те. Ер нь манай гэр бүл гоё эрүүл харуулах гоё урт насалж удаан жаргах юмсан гэж үзтгэлтэй. Аа, тэгээд би ер нь хоол ихтэй аюу анх шаргалтайгаар хийх аюу дуртай. Бас хайр маяраа илчлэхтэй хоолоор илчлэх хэрэгтэй. Ер нь энийг хоол их ч угаасаа их гардаг. Тийм, сэтгэл их гардаг. Нөхөр маань хэр өрийн цаг байх юм бол тэр чинь өдөр болгон удаатай ч юм уу тийм хоол ихгүй өрийн хоол хийвэл тос багтай, хурдан шингэдэг. Манай нөхөр чи өөр аягах нэг бэлтгэл хийдэг болохоор ер нь оройдоо тийм тостой будаатай ч юм уу тиймэрхүү төрлийн хоол идэхгүй. Сайхан дахиад шараад ч юм уу тий. Тэгэл нэг тэгэл ер нь нэмхтэй хүн болгон гал тогоонд өгөөсөө байх дуртай. Манай гал тогооч гэсэн гоё. Гоё тогоочсэн аа. Тий, гоё та. Окагийн ирчүүч авдаг зүйл нь юу вэ? Бүх юмнаас л ирчүүч одоо санаа сэтэл аваал тий. Сэрэл мэдрэмж бүх юм аа хөдөлгөөл гэдэг шиг. Тэгээ өглөө ер нь нар мантахаас өсвөлөл намайг харж байсгаж байгаа тэр бүхэл зүйлээс ирч хүч авдаг. Тэгээ чиний одоо энэ хөрхөө инээд ч гэсэн надад маш их ирч хүч өгдөг. Жирэмсэн болон төрсний дараа тохооны дээд хэсгээр таргалж гарын сул махтаа болдог. Энэ хэсгээр нэгэн таргалвал бусаж хөвөндөө ороход маш хэцүү байдаг гэж ярьдаг. Тэгвэл Ука маань та бүхэндээ гэрийн нөхцөлд гантил болон устаас авашиглаж шийж болох гарын гурван толгойд булчин болон нурууны булчин хөгжүүлэх дасгалуудыг санал болгож байна. Дасгал хийж эхлэхийн өмнө биеэ сайтар халаахаа мартаж болохгүй. Эдгээр дасгалуудыг 20-оор 4 удаагийн татамжтай хийх нь байна. Ингээд та бүхэндээ амжилт хүсье. Сүцар мин адерналин зүрхэнд вин серотонин
утсан гэж нэг дүүгүй Аа so feel this gravity Сутлас хүн дээрх ин би Гүн гаса тасрах ин үй High speed I shift to you Ер нь альчаал тайлах гэдэг бол ээж хүмүүсийн хувьд хамгийн чухал шүү дээ. Аа миний хувьд альчаал тайлах нь нэгдүгээр одоо бат бөх нойртой унтаж амрах. Аа тэгээ мэдээж гоо сайхны салонд орох. Аа тэгээд заримдаа бас одоо гой дэлгүүр хэсгээр бас аягүй гой урамтай байдаг шүү дээ. Аа дээрэс нь но гэрте цаг зав гаргаж чадаагүй байж гад гэрте хоол хийхээр бэр аюу гоё дээ них гоё орой хаалаа бэлдээл бас хүүхдтэй гэр бүлтэй нөхөртэй анхаарал тавихаар ер нь бас сэтгэл аюу гоё тайван сайхан болдог ш тэгэд ээжтэй уцаар ярихаар бас аюу гоё болчтой яа тэгэл өдөр болгон бас нөгөө ээжтэй уулзах чадахгүй дандаа уц муцаар ингээл яриад эсвэл ээж хөдөө ч юм эсвэл гадагшаа явчихаар А ер нь бас айгүй нэг юм дутуу байдаг шүү дээ. Тэгэхээр ээжтэйгээ уулзаар ярьчаар ээжтэйгээ ээж автайгаа уулзчаар найз нөхөдтэйгээ уулзахаар тэгээл салон дэлгүүр гээл тээ. Аа тэгээ бас бүтэн миний баранд орохоор айгүй гоё стресс тайлагддаг шүү дээ. Миний хувьд тэг ер нь бол стресс бол тайлах зөндөө л нэг гоё сайхан агаарт гарах. Эсвэл сайхан гадаад явах. Тэг стресс тэгээж бас тайлах бас гоё шүү. Тэгээд бас стресс тайл ээжтэйэр ирэхэлж нэтэрэ гिचээд заастай ажиллаа хийгээл буцаал ажиллаа гэхээр бас айгүй гоё урамтай байдаг шүү дээ. Энэ бас ер нь хүн болгонд бас байдаг аха. Mom TV Show Channel 11 телевизээр. Ока төрснийхөө дараа одоо жирэмсний явцад ч юм уу хэрэгч нэмсэн. Тэгээд бас яг жирэмсэн болсноосоо хойш л надад илүү эмхтэлэг үзэсгэлэнтэй болсон юм шиг санагдсан. Ер нь л Яг жирэмсэн байх үед бол таслаагүй. Таслаа сайн хийдэг байсан. Тэр нь үнэхээр боломжтой. Яг жирэмсэн бахтаа ингээд тасгал хийгээд байх. Энэ бол боломжтой байлээ. Би бас болохгүй байх гэж бодож байсан. Тэгээд эмчээсээ асууж зөвлөгөө авсан. Тэгээд нөгөө номон дээр угаасаа жирэмсэн эмэгтэйчүүдийн хийх ёстой тасгалууд гэж бас байдаг. Тэгээд тэр тасглаа хийдэг. Би аль нэг сэлдэг байсан. Сэлэхээр бүр үнэхээр гоё юм нэг жирэмсэн хүний хөлчөөгээ ингээд айгүй халуу шатчихжээ гэж хэлсэн. Чи ч гэсэн уруу хөхтдээ. Халуу шатчихдаг тэгээд нэг басанд ороод сэлээд ингээ бие сунгахаар бүр жаргалын оронд байгаа юм шиг надад бол үнэхээр гоё байдаг гэсэн. Тэгээд би аягүй их сэлдэг байсан. Аа тэгээд төрснийхаа дараа ч гэсэндээ бас нөгөө зааврын эмчийн зааврын дагуу бас нөгөө номон дээр байсны дагуу тасгалаад аягүй сайн ингээд ер нь бол би аягүй хурдан формд очсон. Тэгээд бас нөгөө гурил болон сүүсүүн бүтээгдэхүүн идэхэ болиг ирэхээр хүн бүр аягүй хурдан хурдтай мэлээ. Тэгээ би ч амдрал анх удаас 49 кг хүрсэн ш нь тасглалаа. Сайн юм уу? Төлөвлөгөөгөө давуулсан бай илүүлээ. Тэгээ манай хүүхд чинь би ч одоо хүртэл хөхүүлж байгаа. Тэгээд ер нь бол хүн хүсэх юм бол хүрсэн хүссэн юмдаа хүрдэг гэдэг ер нь бол хүүхдтэй дөрүүлчээд аягүй их ухамсарласан. Хүсэж мөрөөдөөл ах хэрэгтэй байна гэх юм. Аа миний хувьд хүмүүсийг ингээд бодохдоо яг ганцхан л одоо амьдрах юм чинь яг өөрийнхөө одоо хамгийн одоо сайн хувилбар нь байгаасаа гэж их боддог. Тэгээд Окагийн хувьд бол би яг үнэхээр өөрийнхөө хамгийн best хувилбар нь бол байж чаддаг гэж боддог. Тэгээд ямар байна? Манай нэвтрүүлэгт оролцож те бидэнтэй яг ээж гэдэг талаасаа бас ингээд сайхан ярилцсан чамд үнэхээр их баярлалаа. Тэгээд цаашдынх нь ажил үйлс те одоо эрүүл мэнд бүх зүйл нь сайн сайхны хүсээрээ. Маш хэрэглэж зулаа. Би ч гэсэн ерөөсөө телевизээр ингэж одоо урлагаас өөр зүйлээ ингэж нэг ярьж сууж байгаагүй. Тэгээ миний хувьд ч гэсэн чамтай ярилцаж ирээдүйнхээ талаар өнгөрсөн бас аз жаргалтай дурсамжуудаа сэргээж бас үзвч та бүхэнтэй хуваалцсандаа сэтгэл маш их тогтлж байна гэх шиг. Тэгээд та нартай ажлын өндөр амжилтэй хүсэж ерөөж байна. Тэгээд хамт байсан та нартай баярлалаа. Mom TV Show Channel 11 телевизээр.